Юуны түрүүнд улсын хурлаар бол төсвийн 2025 оны төсвийг баталсан байгаа. Тэгээд маш олон шүүмжил дагуулсан. За нөгөө талаас нь засгийн газар бас өөрсдөө одоо энэ төсвийн одоо эргэн тойронд асуудлууд дээр зарим талаараа хариулт өгсөн. За зарим талаараа бас хариулт өгсөнгүү гэж харагдчихсэн. Тэгэхээр ер нь одоо төсөвдэр химнэх одоо боломжтой химжээгээд гишүүдийн зүгээс байр суурьндаа илэрхийлжсэн тий. Ялангуяа тэр 1.9 их 80 төгрөгийн бусдаар гүйцэтгүүлэх ажил гэдэг. Ер нь зөвөр 2025 оны төсөвдэр харж ах таны хувьд яг одоо химнэх боломжтой ямар зардлууд байв? Ялангуяа соёлын салбарыг маш одоо түрүүнд нь нэлээ их ярьсан тий. Тэгэхээр ер нь ямар салбаруудад илүү химнэлт хийх шаардлагатай? А аль салбарт илүү хөрөнгө оруулалт оруулах шаардлагатай байсан бэ? Зүг зүг. Яг уу ер нь бол яг одоогийн байдлаар макро эдийн засгийн үзүүлэлтэд бол 2024 оны 9 сарын байдлаар бол хамгийн одоо сайн үзүүлэлтүүдийн тоонд орж байгаа. Тэгэхээр бол тэр нь бол юу хэлж байгаа гэхээр эдийн засгийн өсөлт бол бараг 6%. За улсын үр болохоор бол 60% одоо дэд хязгаараас хамаагүй доошо буучихсан. За инфляц бол ерөнхийдөө 6-7%. За тэгээд дээрэс нь болохоор ажилгүйдэл бол бас багассан. За тэгээд бол төсөв ашигтай, гадаад худалдаа бас ашигтай. Ийм нөхцөлд бол дараа жилийн одоо төсвийг баталлаа л да. Тэгээд дараа жилийн төсвийг аваад үзэхээр дараа жилийн эдийн засгийн төлөв маань ямар байна гэдгийг харах нь зүг байх. Тэгэхэд бол ерөнхийдөө олон улсын валютын сангийн үзэж байгаагаар бол ирэх жил бол 6% болох юм шиг байна. Тэгэхээр 6% өсөлт гэдэг маань дахиад одоо энэ бүс нутгаар хамгийн өндөр үзүүлэлт болж байгаа. Тэгэхээр бол ерөнхийдөө бол яг одоо энэ дэлхийн зах зээлийн таатан нөхцөл, яг геополитикийн бас таатан нөхцөл гэж хэлэх байх. Энэ дотор бол яг одоо энэ жил ирэх жил бол Монголын эдийн засаг бол нэлээд их тийм хожих байдалтай байна. За энэ жилийн хувьд бол хэрвээ нөгөө бид нар өвөл зууд байгаагүй бол эдийн засгийн өсөлт маань бараг 10% бол төгөх байсан байх гэсэн тийм тооцоо байсан. Тийм учраас бол яг эдийн засгийн одоо ерөнхий байдал нь гэвэл өсөлт бол нэлээд их хүчтэй. Тэлэлт бол нэл сайн явагдаж байна. За яг энэ нөхцөлд болохоор бол яг төсвийн бас тэлэлт бол ажиллаж байна. Нийт одоо улсын төсвийн хөрөнгө оруулалтыг GDP-тэй харьцуулах юм бол ихэвчлэн манайх бол нэг дотоод нийт бүтээгдэхүүний 3% ч юм уу хөрөнгө оруулалт бол тэнцдэг байсан бол ирэх жилийн төсөлт бол бараг 4.4% тооцсон байлээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл нэлээд их өсөлттэй бараг 50% одоо өсөлттэй бол харагдаж байна лээ. За тэгэхээр бол мэдээж хэрэг одоо олон нийтийн зүгээс ч гэсэн улс төрчин зүгээс ч гэсэн энэ дээр бол хэмнэлт байж болох уу гэдэг асуудал бас гарч байгаа. Тэгэхээр яг мэдээж ингээд зүйл болгоноор нь хөөвөл янз бүрийн хэмнэлт бол хийж болно л доо. Зүгээр яг аль нэг салбарыг бол бас анилахд жоохон хэцүү. Жишээлбэл соёлын салбарыг бид нар аваад үзэх юм бол бас олон жин соёлын салбар ч юм бол ямар нэгэн хөрөнгө оруулалт огт хийгдээгүй дэмжлэг байхгүй бас тийм салбар байсан гэдэг нь хэлхэн зүг байх. Яг энэ бол хүмүүс нэг таалагдахгүй юм аа. Гэхдээ яг үнэн хэрэг дээрээ тийм. Одоо нэг жишээгээр бол Монголын бүх музейд болохоор сая л одоо Чингисийн музей байгуулсан боловч 30 жил бол ямар нэгэн шинтгэл бол хийгээгүй байсан. За театруудыг аваад үзэхэр бол театруудын засвар масуудаа шийдчихгүй байсан. Тийм одоо циркийг бол бүгдээрээ мэдж байгаа. Энэ мэтлэн аваад үзэхэр бол соёлын салбар маань ч юм бол бас их уналтанд олон жил байсан салбар л да. Тэгэхээр бол тодорхой хэмжээгээр бол дэмжигд бол би байх та буруу гэж бодохгүй байна. Яг хөө эдийн засгийн нөхцөл боломжийн байвал гэсэн тийм бас нөхцөлтэй байгаа. Тэр маань бол гэхдээ ирэх жил яг одоогийн байдлаар бол бас өсөлт бол ерөнхийдөө гайгүй байх шинжтэй болчлоо. Бас гишүүдийн хэлж байгаа нэг шүүмжил бол за төсвийг одоо оруулж ирэхдээ тооцоол ер нь одоо ил тод нарийн наривчлсан байдлаар байдгүй. Тийм учраас одоо ингээд ерөнхийд нь ингээд багцаалдаж төсөв оруулж ирээд тэр дотроо зардлуудаа ингээд уялдуулаад шингээж ийна гэсэн юм шүүмжлүүд их хэлжсэн. Таны хувьд харж агаар хөндлөнгөөс харж агаар төсвийн доктортой айлын зөвлөлгөөд байгуулагдсан тийм. Тэгээ энэ жилийн төсвийн доктортой айлын зөвлөлөөс улсын хурлалд засгийн газарт өгсөн зөвлөмж төсөвдөр хийсэн одоо дүгнэлт зөвлөмжүүдийг ингээд харьцуулаад харахаар үр дүнгээ өгч чадсан уу төсвийн доктортой айлын зөвлөл энэ зөвлөл ер нь хэр сайн одоо ажиллаж чадсан бэ яг хөндлөнгийн зөв зөв яг ер нь бол ийм зөвлөл байгаа нь ажиллаж байгаа нь өөрөө бол давуу одоо бас нэг зөв алхам гэж би бодож байна. Тэгэхээр бол урд нь болохоор бол засгийн газар ингээд төсвөө хийнгүүтэй тэрийг оруулж ирэхээр бол тэрийг яг мэрэгжлийн талаас их хурл авч үзээд хянах бол бас төдийлөн боломж юм уу цаг хугацааны хувьд бол боломж байхгүй. За яг ингээд маргалаа гэхлээр бол одоо маргаан өөрө шинжлэх ухааны үндэстэй бол биш ийм байдалтай байсан. Тэгэхээр бол энэ зөвлөл болохоор бол эдийн засгийн тооцоо мэрэгжлийн хүмүүстэй байгаа. Тийм учраас бол тооцоо хийгээд харьцангуй энэ дээр бол одоо миний бодлоор бол боддоор үнэлгээ зөвлөмж өгч бол чадж байгаа. А яг хөө тэрийг бол одоо хэрэг хүлээж авах уу гэдэг нь бол дараагийн асуудал байгаа. Тэгэхээр бол ер нь бол зөвлөмжийг хилээд анхааруулах нь бол туулын зөв
гэж би бодож байна. За яг хуу засгийн газрын зүгээс бол харахад бол миний саялдгаар эдийн засгийн өсөлт айгүй сайн байгаа үед бол эдийн засгийн одоо тэлэх юм хөрөнгө оруулалт хийх хөгжлийн одоо хөрөнгө томоохон төслүүдэд явуулах нь бол бас зүйтэй гэдэг ярьж байгааг бол бас өгөөсгөх болохгүй. Жишээлбэл манай эдийн засгийн гүн хямралд орох юм бол бид нар ч яг эсрэгээрээ бол зам засах боломжгүй болно. Том төслүүдэд хийх боломжгүй болно. Тэгэхээр боломж байгаа дээрээ бол энийг хийх нь гэж ярьж байгаа санаа нь бол өөрөө бол бас буруу биш болов уу гэж бодож байна. А яг бид нар бол гол одоо юмыг бол төсвийн алдагдал. За тэгээд одоо улсын өрийн талаас нь бол хэмжих юм бол яг хөө төсвийн алдагдал бол энэ жилийн хувьд гэсэн яг төсөв бол ашигтай явж байна. А ирэх жил бол хэдийгээр алдагдалтай баталж байгаа ч гэсэн заавал алдагдалтай гарна гэсэн үг бол бас биш. Тодорхой хэмжээгээр бол тэр зардлууд нь хоцроод явж байгаа учраас явж явж дүндээ бол оны сүүлэр бол бас алдагдал багтаа гарч магадгүй. А зүгээр ер нь бол онлын хувьд бол анхааруулад хитрхи одоо төсвийг бол тэлэх нь бол буруу гэж хэлж байгаа нь бол би бол бас зөв гэж бодож байна. Ягаад гэвэл сүүлийн 3 жилийн дотор бол бараг одоо 3 дахин нэмэгдсэн байгаа. Энэ тэлэлт бол бас яг макро утгаараа бол жоохон эрүүл биш. Аа яг одоо процессын асуудлууд л нэлээд түлхүү яригдлаа л даа. Жишээ нь засгийн газар бол одоо улсын хурлын ээлжид босч болгоноор батлуулсан төсвийн өрөөний мэдгдлээ зөрчөөд тэн дээр тавигдсан тоонуудаас дахиад давуулаад зардлаа өсгөж оруулж ирж батлууллаа. За тэгээд дээрэс нь төсвийн тогтвортой байдлын тухай хууль анх батлагдсанаас хойш нийтдээ 10 гаруй удаа одоо нэмэлт өөрчлөлт орсон байдаг. Гэтэл төсвийн одоо сахилга батыг илэрхийлж байгаа энэ хуулинд өөрчлөлт ороод тахаар засгийн газар яг ямар одоо хариуцлагатай байх вэ гэдэг асуудал сая нэлээд хөндөгцсөн. Тэгэхээр цаашдаа одоо төсвийн сахилга батын хувьд ялангуяа одоо зардлын энэ өсөлтийг хязгаарлах боломж хуулийнхаа нөхцөл байна гэж харж байгаа юм. Яг тэр талаас авах үсэх юм бол яг манай одоо Монголын институцийн онцлог маань их сонин. Одоо өөрөөр хэлэх юм бол за хэрвээ одоо хамтарсан засгийн газар биш байсан бол гэж ярих юм бол одоо яг ийм төсөв орж ирсэн бол нөгөө одоо хоёр одоогийн нийлцсэн байгаа хоёр нам нь бол нийлээгүй байх тохиолдол бол мэдээж одоо сөрөг хүчин болоод нилийг шүүмжлээд магадгүй төсвийг буцаахч байсан болов уу гэж би бодож байгаа. А нэгэнт ингээм хамтарсан болохоор бол яг үнэн хэрэг дээрээ бол одоо ямар нэгэн тийм оппозиц юм уу сөрөг хүчин бол их хурл нэх байхгүй гэдэг бол ерөнхийдөө засгийн газарт яг оруулснараар баталж байгаа нь бол одоо бодит байдал. Тийм учраас бол яг манай одоо улс төрийн онцлог төсвийн онцлог бол энэгээр харагдаж байгаа. Ингээд гол намууд нь ерөөсөө нийлэл за энэ жил бол том хөрөнгө оруулалт хийе гэж одоо. Аа тэгээд дээрэс нь болохоор нөгөө салбар салбараар өөрснөө хуваад асуу учраас яг хөө тэр салбаруудын хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлж байгаа илт харагдаж байна. Тэр бол яг манай одоо институцийн онцлог. Тэрийг бол шүүмжлэж болно, шүүмжлэхгүй байж болно. Яг л одоо парламентийн засгалтай одоо нэг газрын онцлог юм л да. Тийм тийм байна. Тийм учраас бол энэ дэр бол одоо ямар нэгэн сөрөг хүчин хяналт бол байхгүй бол нөгөө сайн ярьсан төсвийн зөвлөл бас одоо би даасан ч юм уу цөөхөн одоо судалтай намуудын дуу хоолой бас чухал байгаа. Тийм учраас бол яг энэ дээр бол парламентийн юу бол хувьд бол ажиллагаа нь бол ирүү сар бол байна гэж би бодож байна л да. Гэхдээ бол яг үнэн хэрэг дээрээ бол ер нь бол цааштай бол илүү одоо нөгөө хяналттай нийлттэй байх тэр асуудал бол хിവэрэл байна. Дээрээсээ бол ерөөсөө бас нэг том үр ашигын асуудал бол ерөөсөө хүндэтгэхгүй байж магадгүй. Гэхдээ зардлыг бол өөрөө нэмэгдүүлэх нь бол нэг талаас ойлгомжтой. За тэр зардлынх нь үр ашиг гэвэл бас дахиад нэг одоо маш том сэдв. Тэгээ тэр үр ашигийг одоо хэмждэг, тооцдаг тийм аргачлал бол манад бол бас төдийлөн хөгжөөгөө. Ерөнхийдөө хөрөнгө оруулалт хийхээр бол одоо тэр салбарт нь бол эдийн засаг нь тодорхой хэмжээр өсдөг гэж үздэг боловч яг одоо үр ашиг нь юу юм, нийгмийн үр ашиг нь юу юм гэдээ яриад ирэхээр үр ашиг бол сүлийн үед их буурч байгаа болов уу гэж тийм тооцоонод бас байдгийн. Тэгэхээр бол эдийн засгаа тэлээд байж болно. Тэллээ гэд тэрний тэлэлтийн үр ашиг нь өөрөө бол бас явандаа буурна. Тийм учраас бол хувийн хөвшилт, хувийн хөвшлийн хөрөнгө оруулалтад бол тодорхой хэмжээгээр зайг нь үлдээгээд нэмэгдүүлэх нь зүйтэй. Яг хөө энэ жилийн төсвийн нэг онцлог гэвэл хувийн хөвшлийг дэмжих үүднээс болов уу да би одоо хэлж мэдэхгүй байна. Улсын баталгааны одоо хувийг бол нэлээ өсгсөн байлээ. Хэрвээ тэр маань хувийн хөвшилт зориулж байгаа бол эрүүл одоо зөв хэрэг гэж би бодож байна. Засгийн газрын баталгаа олон улсын зах зээл дээр гарах за дотоодын нийтэд хүм бол ирэх 7 өнөخت бас гарахаар байгаа. Өрчлсөн байдлаар тэгтээ та түрүү хэлсэн те макро эдийн засгийн гол үзүүлэлтүүд ерөнхийдөө сайн байгаа. За мэдээж та бүхний одоо энэ өдрөг одоо ирэх хүлээлт хадгалагдах бах. Тэгэхээр энэ жилийн хувьд одоо энэ хүлээлт хадгалагдаад явлаа гэхэд ирэх оны хувьд нүүрсний экспорт засгийн баяжмал алт гээлтэй одоо энэ эдийн засгийн одоо гол хүчин зүйл гол салбарууд ер нь ямар байх хүлээлттэй байгаа бол.
Яг гадрын тос дээр эхлэе. Гадрын тос маань бол Монголын импортын одоо бараг томоохон хувийг эзэлдэг. Тэрбум долларын одоо бараг одоо 2 тэрбум долларын дүнтэй болсон байгаа. Тэгэхээр бол яг нэг Трампын ерөнхийлөгч болсноор бол ерөнхийдөө дэлхийн гадрын тос зөвсөл дээр бол үн буурах хүлээлттэй байна. Тэгэхээр үн буурах бол маш олон тийм шалтгаан байгаа. Би одоо тоочхоо байли. Гэхдээ ер нь бол үн буурах хандлагатай. Тэгэхээр манай эдийн засаг бол тэр бол сайн гэсэн үг. За нөгөө талаас нь бол яг алтны үнэ бол тодорхой хэмжээгээр өсөх тийм бас хандлага байна. Ягаад гэвэл яг нөгөө одоо Америк нэгдсэн улсын эдийн засгийн бодлого маань одоохондоо тодорхойгүй яг юу хийх гээд байгаа, яаж хийх гээд байгааг нь ойлгомжгүй. Худалдааны дайм цааш одоо үржүүлэх юм бол юу болох юм бэ гэдэг нь бол тодорхойгүй учраас алтны үнэ бол өсөх хандлагатай. За засгийн хувьд болохоор дэлхийн даяар бол одоо захиалгын машин руу шилжилт бол бас хурцтай явж байна. Одоо энэ дотор бол манай одоо урд төршийн компаниуд бол үнэхээр одоо тэргүүлж манлайлж байна. Тэгээд тэр манлайлал нь болохоор бол манай засгийн бас эрэлтэд эергээр нөлөөлж байна. А нүүрсний хувьд ярих юм бол нүүрсэн дээр бол бас хоёр хүчин зүйл байна. Нэг нь болохоор бол манайх бол ямар ч гэсэн одоо Монгол улс мууд сайн гэсэн нэг төмөр замтай урагшаа боллоо. Тэрийг одоо холбохоор боллоо. Тэгэхээр бол тэр маань зардал нь бол буурна. А өрсөлдөх чадвар нь бол нэмэгдэнэ. За энэ бол нэгдүгээр. Хоёрдугаарт бол сая одоо танай Блумбергээр хүртэл ярьж байсан хятадын гангийн салбар бол өсөлт их сайтай байгаа. Ялангуяа хямралын үед бол тэрийг их нэмэгдүүлдэг онцлогтой. За тэгээд дээрэс нь гуравт хүчин зүйл нь болохоор бол манай өрсөлдөгч нарын хувьд бол нүүрсний нийлүүлэлт маань бол жоохон сааталтай байна. Хэцүү байдалтай байна. Нөгөө үнэ унж тодорхой хэмжээгээр буурсан учраас өрсөлдөгч нарын хувьд бол ашиггүй болж байгаа юм ч юм уу. Зарим одоо улс орнуудын хувьд бол нийлүүлэлт их багасгаж байна. 20-30 хувиараа багасгасан тал байна. Манайх болохоор бол нэмэгдүүлээд байгаа. Тийм учраас бол яг практик дээр хэлэхэд бол Монголын нүүрсний экспорт бол ирэх жилд бол төдийлөн буурахгүй байна. Үн нь бол яг баг зэрэгээр буурч болно. Гэхдээ бол амар тийм хүчтэй цохилт бол болохгүй л гэж би бодож байна.